хурлын гишүүн СПМ зөвхөтөөс 2021 оны 3-р сарын 15-ны өдрийн 06 тоот албан бичгээр Монгол Улсын ерөнхий сайд Ил оюун эрдэнд хандаж тавьсан Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын бүтээн байгуулалтын ажлын явцтай холбоотой асуултын хариуг уншиж танилцуулъя. Асуулт 1. Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын гүйцэтгэлийг тодруулах ажлын явц болон хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтыг 2021 оны 7-р сард эхлүүлж хэдэн онд ашиглалтанд оруулахар төлөвлөж байгаа талаар. Хариулт. Эрдэнэ бүрэнгийн 90 мегаваттын хүчин чадалтай Усан цахилгаан станцын барилга өгсөлтийн ажлын гүйцэтгэгчээр бүгд найрамд хятад ард улсын Power Construction Corporation of China, Power China Chindu Engineering Corporation Limited компани түншлэл шалгарч эрчим хүчний яамтай 2021 оны 9-р сарын 7-ны өдөр 14/21 дугаартай дэлхүр гард уулах нөхцөлтөд гэрээ байгуулсан болно. Тус компани барилга өгсөлтийн ажлыг 2022 онд багтаан эхлүүлэхээр бэлтгэл ажлыг хангахан ажиллаж байгаа ба 61 сарын хугацаанд барьд дуусхан шинээр усан сан үүсгэж 2027 онд ашиглалтанд оруулах төлөвлөгөөтэй байна. Хөрөнгө оруулалтын хувьд Монгол Улсын Засгийн газрын 2018 оны 5-р сарын 30-ний өдрийн 160-р тогтоолоор бүгд найрамд хятад ард улсын засгийн газраас Монгол Улсын Засгийн газар толох 1 тэрбум Америк долларын хөнгөлтөө зээлийн өрөнгөөр хэрэгжүүлэх төслийн жагсаалтад Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц барих төслийг оруулж санхүүжилтийн их үүсвэрийг шийдвэрлсэн ба төслийн нийт өртөг 271.4 сая Америк доллар болно. Бүгд найрамд хятад ард улсын эгзэм банкны зүгээс эрчим хүчний яамд хандаж зээлийн үнийн дүн нь 250 сая Америк долларос дээш тул зээлийн тусгаасан хэлцээрийг төрийн зөвлөлийн хурлаар оруулан батлуулах шаардлагатай талаар мэдгдсэн болно. Төрийн зөвлөлөөр батлуулах хугацаа ойролцоогоор жил орчим хугацаа зарцуулагдтал Монголын талаас шалтгааллахгүйгээр туусан хугацаанаас хойшлохоор байна. Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц төслийн зээлийн тусгаасан хэлцээр байгуулах ажлыг эрчимжүүлэх чиглэлээр хятадын эгзэм банктай эрчим хүчний яам Монгол улсаас бүгд найрамд хятад ард улсад суугаа элчин сайдын яамны төлөөллийн бүрэлдэхүүнтэйгээр захим уулзалтыг 7 хоног болгон хийж холбогдох мэдээллээр хангаан ажиллаж байна. Асуулт 2. Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын барилга байгууламжийн бүтээн байгуулалтын ажлыг хийх явцад болон бүрэн ашиглалтанд орсны дараа байгаль орчинд үзүүлэх нөлөөлөл, судалгааны тайланг олон нийтэд ил тод танилцуулах, нөлөөллийн бүсэд орж буй айлдвэрх, иргэдэд нөхөн олгуур олох чиглэлээр засгийн газрын болон холбогдох байгууллагаас хэрхэн анхаарч байгаа талаар. Хариулт. Төслийн байгаль орчны нөлөөллийн наривчсан үнэлгээний тайланг боловсруулах зөвлөх үйлчилгээний ажлыг мэрэгжлийн байгууллагаар гүйцэтгүүлж, байгаль орчин, аялал жуулчлалын яамны үнэлгээний мэрэгжлийн зөвлөлөөр 2021 оны 5-р сарын 21-ний өдөр хэлэлцүүлж, тус зөвлөлөөс өгсөн зөвлөмжийг тайлан тусган 2021 оны 11-р сарын 2-ний өдөр батлуулсан. Тус байгаль орчны наривчсан нийгмийн үнэлгээний тайланд төсөл хэрэгжих явцад үүсч болох сөрөг нөлөөлөл, түүнийг бууруулах арга хэмжээ, төслийн нөлөөллийн бүсэд өртөж буй айлдвэрхүүдийн тоо, нүүлгэн шилжүүлэлт, нөхөн олгуурын зардал, дүүх соёлын дурсгалыг аварга хамгаалах судалгааг тус тус тусгасан болно. Мөн улсын тусгай хэрэгцээнд авсан 28,000 га газар нутгаас 9,871 га газарт шинээр усан сан үүсэх бөгөөд энэхүү газарт нутагт амьдарч буй 270 өрх төслийн нөлөөд дүртгөр байгааг тогтоосон. Өвөнд Ус аймгийн Өмнөговь сумын нутагт Ховд голын баруун захаар амьдарч буй 125 өрх, Улиас багийн төв, Баян Улгийн аймгийн Баян Нуур сумын нутагт Ховд голын баруун захаар амьдарч буй 145 айл өрх нийт 84 байрлалд байгаа 206 иж бүрдэл түүх соёлын үл хөдлөх дурсгалыг тус тус нүүлгэн шилжүүлэх судалгаа хийгдсэн болно. Түүнчлэн Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц төслийн байгаль орчны нөлөөллийн наривчсан үнэлгээний тайлан тусгагдсан айл өрхийг нүүлгэн шилжүүлэх, тэдгээрт нөхөн олгуур олгох болон түүх соёлын дурсгалыг нүүлгэн шилжүүлэхэд шаарддагдах зардлыг 2022-оос 2025 оны улсын төсөвт суулгаж зохион байгуулахар төлөж байна. Олон нийтэд байгаль орчин нийгмийн наривчсан үнэлгээний төслийн талаар үнэн зөв ойлголт мэдээлэл хүргэх ажлыг
ажлын хүрээнд олон нийтийн мэдээллийн хэрэгслээр 2021 оны 10-р сараас эхлэн тогтмол давтамжтайгаар мэдээлэл түгээж хилцүүлэг зохион байгуулан ажиллаж байна. Асуулт 3. Усны тухай хууль заасан эрчим хүчний зориултаар ус ашиглах талаар тусгсан зарим зохицуултыг илүү сайжруулах, ус ашигласны төлбөрийг одоо байгаа 2% нэмэгдүүлэх, усан захилгаа станц байгуулагдах сум аймгийн иргэд аж ахуй нэгжийн эрчим хүчний үн тарифыг хямдруулах буюу үндсэн өртгөөр нь тооцсон дэмжлэг үзүүлэх, эрх зүйн зохиц орчин бүрдүүлэх ямар боломжтой талаар тодорхой мэдээлэл хариултыг ирүүлнэ. Хариулт: байгалийн нөөц ашигласны төлбөрийн тухай хуулийн 10-р зүйлийн 11.1 хэсэгт усан захилгаа станц зэрэг үйлдвэрлэл үйлчилгээний зориултаар усан орчин ашигласан тохиолдолд тухайн үйлдвэрлэл үйлчилгээний борлуулалтын орлогын дүнгээс тооцно гэж 15-р зүйлийн 15.1 хэсэгт усан захилгаа станц усан замын тээврийн үйлчилгээ эрхлэх үйлдвэрлэл үйлчилгээний борлуулалтын орлогын дүнгээс тооцох төлбөрийн хязгаарыг 1-30% тооцох хуулийн зохицуулалттай байна. Мөн Монгол Улсын Засгийн газрын 2013 оны 326-р тогтоолоор усны нөөц ашигласны төлбөрийн хувь хэмжээг баталсан бөгөөд энэхүү тогтоолын хүрээнд дөрвөн болон тайшраа усан захилгаа станц нь борлуулалтын орлогын 5% жил бүр тухайн орон нутгийн дотор төлбөрлөн ажиллаж байна. Эдэн бүрэнгийн усан захилгаа станц барих төслийг бүгд найрамд хятад ард улсын засгийн газрын хөнгөлтөө зээлээр 271.4 сая Америк долларын санхүүжилтээр хэрэгжүүлэх бөгөөд хөрөнгө оруулалтаа 19.5 жилд нөхөх техник эдийн засгийн тооцоотой байна. Эрчим хүчний тухай хуулийн 8-р зүйлийн 8.1 хэсэг заасны дагуу эрчим хүчний зохицуулах хороон төслийн хөрөнгө оруулалт, зээлийн хүүгийн эргэн төлөлтөд уялдуулан захилгаа эрчим хүчний үн тарифыг тогтоодог бөгөөд усан захилгаа станц ашиглалтанд орсны дараа Эрдмөрөнгийн усан захилгаа станцын үйлдвэрлэлийн бөгөөд хэрэглэгчийн үнийг тогтоох болно. Анхаарал хандуулсанд баярлалаа. Улсын хурлын дарга гэрхэн мөшөөдөө Улсын хурлын гишүүн иш адишаагаас 2021 оны 12-р сарын 17-ны өдрийн 46 тоо талбан бичгээр эрчим хүчний сайд энэ 50 бэхэд хандаж тавьсан асуулгын хариуг уншиж танилцуулъя. Асуулт 1. Энэхүү бүтээн байгуулалтын төсөлтөй холбоотой нөхөн олгуурыг тус бүс нутгийн айл өрх бүрд ижил тэнцүү олгох. Ингэхдээ нэг айлд 50 сая төгрөгөөс доошгүй хэмжээний нөхөн олгуур олох боломжтой эсэх асуудлаар. Хариулт: төслийн усан сам бүрэлдэх талбай нөлөөлөлд өртөж буй 270 өрхийг одоо мөрдөгдөж буй газрын тухай хууль дагалдаж гарсан журмын хүрээнд 2022-оос 25 онд үе шатаагаар нүүлгэн шилжүүлэхээр орон нутгийн засаг захааны нэгжтэй хамтран ажиллаж байгаа бөгөөд 2022 онд нийт 91 өрхийг нүүлгэн шилжүүлэх санхүүжилтийг улсын төсөвт туслуулсан болно. Төслийн нөлөөлөлд өртөж буй дийлэнх иргэд газар өмчлөх, эзэмшлийн гэрчлэгээгүй байгаа нь одоо мөрдөгдөж буй хууль тогтоомжийн дагуу иргэдийн газрыг үнэлэх нөхөн олгуурыг ижил төвшин тогтооход хүндрэл учруулж байна. Иймд нөлөөлөлд өртөж буй Ус аймгийн Өмнөгов, Сумын Улиас багийн 125 өрх, Баян Улгий аймгийн Баяннуур сумын Цэцэгт багийн 145 өрхөд 2022-оос 2024 онуудад иргэн бүрд хөдөлмөрийн үсний доод хэмжээ 36 сараа тооцсонтой тэнцүү хэмжээний нөхөн олгуур олох асуудлыг засгийн газрын 2022 оны 4-р сарын 6-ны өдрөөр хилцүүлэн шийдвэрлсэн болно. Түүнчлэн нөлөөлөлд өртөж буй иргэдийг нүүлгэн шилжүүлэх олон улсын туршлагын дагуу малчтын амжиргааг дээшлүүлэх ажлыг зохион байгуулах бөгөөд шинээр услагааны системтэй малын тэжээлийн ургамал тарих талбай болон бэлчээрийг бэлтгэх, малчтын тодорхой санд үндэслэн жижиг дунд үйлдвэрлэл эрхлэх боломжийг бүрдүүлэх, шинээр өвлжөө хаваржааны газар олгох, шин багийн төвийг төлөвлөх зэрэг ажлуудыг цогцоор нь хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Асуулт 2. Орон нутгийн иргэд аж ахуй нэгжийн үйл ажиллагааг дэмжих хүрээнд уг бүтээн байгуулалттай холбогдуулан ямар дэмжлэг зохион байгуулалтын ажилд төлөвлөж байгаа талаар болон уг үйл ажиллагаанд хэрхэн оролцох талаар мөн эдгээр аж ахуй нэгжүүд нь үндэсний ассоциац консорциум хэлбэрээр нэгдэж уг үйл ажиллагаанд оролцох боломжтой эсэх талаар судлан хариу өрүүлэх. Эрдэнбүрэнгийн усан захилгаа станцыг байгуулах энэхүү үйл ажиллагааны хүрээнд бүс нутгийн иргэд
ачхуй нэгжийн үйл ажиллагаа, бизнесийг дэмжих, уг бүтээн байгуулалтанд оролцох боломж, нөхцөлөөр хангаж, бодит арга хэмжээ авч, төслүүд бүрийг боловсруулан эрэлхийлэх асуудлаар хариулт. Монгол Улсын Их Хурлаар 2015 оны 11-р сарын 26-ны өдөр соёрхон батлсан Монгол Улсын сангийн ам болон бүгд найрамд хятад ард улсын экспорт импорт банк хооронд 2015 оны 11-р сарын 10-ны өдөр байгуулсан бүгд найрамд хятад ард улсын засгийн газраас Монгол Улсын засгийн газарт толгох 1 тэрбум Америк долларын хөнгөлтөө зээлийг ашиглах тухай зээлийн ерөнхий хэлцээр болон төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэх худалдаа авах тухай хуулийн хүрээнд Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын төслийн барилга угсны ажлын гүйцэтгэлийг сонгон шалгуулахыг ажлыг зохион байгуулсан. Тендер чалгарсан аж ахуй нэгжтэй байгуулсан дүлхүр гардуулах нөхцөлтэй гэрээнд зээлийн ерөнхий хэлцээрийн 5-3-ийн 1 заасны дагуу хятадын талд ногдох хэмжээ нь гэрээний үнийн дүнгийн 50% баггүй байна. Монголын тал болон гуравдагч талд ногдох хэмжээ нь төслийн гэрээний үнийн дүнгийн 50% тэнцүү буюу ихгүй байна гэж туссан. Үүний дагуу тендер чалгарсан барилга угсны ажлын гүйцэтгэгч компаниас Монгол Улсын дотоодын бүтээгдэхүүн үйлчлэгийг худалдан авах үүрэгтэй. Эрчим хүчний яамны зүгээс төслийн барилга угсны ажлын гүйцэтгэгчээр шалгарсан компани үйл ажиллагаанд хөндлөнгөөс оролцож тодорхой аж ахуй нэгж байгууллагатай хамтран ажиллахыг тулгах хууль зүйн боломжгүй юм аа. Зээлийн ерөнхий хэлцээр болон түлхүүр гардуулах нөхцөлтэй гэрээний дагуу барилга угсны ажлын гүйцэтгэгч компани орон нутгаас ажиллах хүч, барилгын материал болон хүнсний бүтээгдэхүүн нийлүүлэх хилийн бомтос төслийн талбар хүртлэг тээвэр төслийн талбарыг захлаа эрчим хүчээр хангах зорилгоор захлаа намжуулах агарын шугам дид станд барих зэрэг ажлуудад Монгол улсын оролцоог хангах талаар сандыг хөргүүлэн ажиллаж байна. Асуулт 3. Эрдэнэ бүрэнгийн усан захлаа станцын бүтээн байгуулалтын төслийн байгаль орчин орон нутгийн иргэдэд учирч болзошгүй эрсдлийг тогтоосон үнэлгээ болзошгүй болон гол сөрөг нөлөөллийг тодорхойлсон тодорхой зэргийг олон улсын хараат бус хөндлөнгийн байгууллагаар хийлгэсэн хэсэг. Хариулт. Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станц баригдах ховд гол нь Алтай Тавхан богд уулын баруун урд хажуугийн мөсөн голоос ихтэй хид хідэн гол горьх цутгах хотон хурган нуураас их авч урсаар хар нуус цутгадаг хилийн усны талаар ямар нэгэн маргаангүй гол мөр юм а. Нөгөө түгээр төслийн байгаль орчин орон нутгийн иргэдэд учирч болзошгүй эрсдэл сөрөг нөлөөлөл хөндлөнгийн хяналт зэргийг байгаль орчинд нөлөөлөх байдлын тухай хуулиар зохицуулсан байдаг. Энэхүү хуулийн үрээнд байгаль орчин аль жуулчлалын яамны ерөнхий шинжээчийн 2019 оны 10-р сарын 13-ны өдрийн 13-7381 дугаартай байгаль орчны ерөнхий үндгээний дүгнэлт гарч дотоодын мэрэгжлийн байгууллагаар энэ үндгийг хэлэхээр шийдвэрсэн байдаг. Төслийн байгаль орчны нөлөөллийн наривчсан үндгээний тайланг улсын төсвийн хөрөнгөөр эрх бүхий мэрэгжлийн New Godrop проект ХХК болон Энко ХХК-гийн түншлэл гүйцэтгэж байгаль орчин аль жуулчлалын яамны дэргэдэх мэрэгжлийн зөвлөлийн хурлаар хилцүүлэн мэрэгжлийн зөвлөлийн зөвлөмжийн дагуу төслийн нөлөөлөлд өртөж буй Баян Улгийн аймгийн Баянуур сумын цэцэг баг болон Ус аймгийн Өмнө Говь сумын Улиаст багийн иргэдтэй уулзалт хэлцүүлгийг зохион байгуулж тэдний санал хүсэлтийг байгаль орчны нөлөөллийн наривчсан үнэлгээний тайланд тусгаж батлуулсан. Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцын төсөл нь ямар нэг хилийн усны маргаангүй тул байгаль орчны нөлөөллийн наривчсан үнэлгээг олон улсын хараат бус хөндлөнгийн байгууллагаар хийлэх шаардлагагүй болно. Анхаарал хандуулсанд баярлалаа. Танилцуулга дуслаа.